Ямар төрлийн мэдээлэл бүхий подкаст сонсомоор байна гэдэг нөгөө гэрлийн өргөнд судалгаа авч ирсэн. За тэн дээр өөрийн сүнсийг хэрхэн таних, өөрийн өөрийг олох гэдэг дээр бид нэр танаас одоо ярилцлага авцгаа. А гэтэл одоо хоёр дахь нь 95 юм одоо хувьтай түүхийн талаар сонирхыг хүмүүс их хүсчээ. Тэгэд яг түүхийн талаар гэдгээр яг тийм асуудал гэж бичээгүй ч гэсэн одоо бүх цаг үеийн түүхэд одоо манай Монголыг урт нь одоо чимж явж яддаг Чингис хаан гэж одоо хүний тухай илүү төлөвлөж сонирхох байх гэж бодож байна л да. Тэгэхээр Чингис хаан одоо тэр одоо бүх дэлхийн цаг үеийн бусад одоо алдартай хүмүүсээс яг юугаараа ялгаатай гэдэг нь сонирхолтой байна да. Яг юу хийсэн? А тэгэхээр ихэнх нь л одоо байлдан дагуулсан, дэлхийг эзэлсэн, байлдан дагуулсан гэд ерөнхий юм байна. А ерөнхий мэдээлэл нь бас нөгөө Монголын ус товчон дөрл байна. А тэгэд тэр хүнийг яг ингэсэн шүү гэсэн нэг тийм тодлсон тодломжийг бол монголчууд өөрсдөж нэг тодорхой бас гаргаж бичиж өгөөг үүдэг. А тэгээд цаг үеийг ингээ хараад байхад жишээлбэл та гэдэгт л одоо бид нартай ярьж байгаа мэдлэг маш өндөртэй, ухаантай. За тэгээд юм тухайн цаг үедээ бол ингээд бас тэргүүлж исэн юм ноён хүн байна. Тэгэхээр таныг болон тань шиг бас олон тэргүүлэгчдээ ёроо л хавцаач явдаа шүү дээ. Ёроо л хавцаана. Тэрвзэрэг дэвээр хуваага тийм 95 мянгатай ноёдуудыг тийм үү? Эренбэлх юм бол би тийм 92 хавцаа явуул шүү дээ. За 92 дахь эренбэлэгтээ та 92-т нь очлоо гэж бодоод гэтэл та чинь бүр гэтэл тэр энд үштэй бас гэтэл тэр тийм үү Тэмүүчин Чингис гэж цоллогдсон хаан хүмүүч нэгт нь явдаг шүү дээ. Тэгэхээр тэр 92-ын өнцгөөс нэг рүүгээ харж яргэсэн үгүй. Тий, тэр ягаад та тэр хүнийг ингэ хүлээж зөвшөөрөөд тэгээ танаахан бүгдөө тэр хүний үгэнд орсон юм гэдэг нь сонирм байгаа. Тий, би бол тэргүй хүлээж зөвшөөрөгчд ингэ гэнэнд байдаг шүү дээ. Тэ өөрөөр хэлбэл бүр хаан болох нь тодорхойгүй. Тэ юм уу? Өнчин хөвөн байхтан. Тэ юм уу? Тэр их нэрэн хулгай далдсан ичгүртэй байдалд нь хүлэн зөвшөөрч байсан байд нэг тийм үү? Тэ. Яагаад вэ? Харин тэр одоо гатуу ширүү ааштай харгис хүн байсан юм уу? Маш их юм ингээд бүхэн болгоно гэж чичрээд байгаа тэр хүнээс бацдаг байсан юм уу? Атман хүн байсан юм уу? Эсвэл одоо гоц ухаантай хүн байсан юм уу? Таныг барж идэт, таны дээдлэх одоо 91 хүнийг барж идэт гэдэг чинь тий? Маш их цайлтай, эсвэл их юм. Оо одоо ямар их тэр толгой их хэрэгтэй. Яг суу хүмүүний хүмүүний хувьд суу хүмүү. Оо цайлтай биш суу, суут хүмүү. Суут хүн. Тэ төрмөл. Төрмөл үү? Ээ. Игэл хүмүүн зан харилцааны хувьд тийм илүү өвтөхөн яаж та нарын удаг учрыг олцсон бэ гээ болохгүй сэдвүүд төр чинь бацсаргаад ингээд барьцаалаад гарцсан хэрвээ барьцаалагдсан бол би хацаагаад барьцаалах арга олж л таараа за битээ гайхаад идэг за сууд гэхлээр юу гэсэн үг вэ одоо дэлгэц чусан сууд хүмүүс олон л байдаг тийм а тэгтээ яг хуу тэр сууд хүмүүс чинь нэг бүтээл энэ тэр туурвснаар юм уу нэг тодорхой салбар тех амжилт гаргаснаар сууд болсон байдаг шүү дээ. Тогтолцооны хэлбэрт сууд хүмүү. Тогтолцооны нийгмийн үү? Нийгмийн тогтолцооны салбарт сууд хүмүү. За. Гэрээ хэлбэл жанжин талбарт биш. Тэ юм уу? Аас чигт шин зэвсэглэлийн талбарт бус. За. Эсвэл засаглалын тэр хууль засах ёсны үндэсээс бус. Аа. Тэ юм уу? Хүмүүс хамтдаа үйл хөдлөмөр эрхэлдэг. Тэ юм уу?
тогтолцоо гэж байдаг. Тэнд ахтын зүгийн тогтолцоо шиг тиймэрхүү юмыг одоо эр хүнийхээ зүгээс хийж чадсан гэсэн үг. Одоо өөрөөр бидний цаг үед нэгдээгүй тавигдаагүй байсан шин тогтолцоог байгуулснаар тухайн хүн суут хүмүүс байсан. Тэгээд яаж тэр нэг юм хийсэн? Хэн заагаад өгсөн гэж вэ? Хэн зааж өгөөгүй өөрөөсөө боловсрсон учраас л суут гэж хэлж байна. Ойлгомжтой юу? За. Та нар тэд яаж шинжиж мэдээд байгаа юм тэр хүнийг? Ерөнхийдөө байдаг тогтолцоонуудаа бол бид нар мэдэн шүү дээ. Одоо юу их юм? Энэ цаг үед л цахим тогтолцоо бол өөрмөц шин зүйл. Түүнийг санаачилсан хүн бол суутх юм уу? Мөн үү? Мөн. Яг тэр шиг тэр үед байгаагүй тогтолцоо гаргаж ирсэн учраас тухайн салбартаа суутх юм гээд байна. Өөрөөр хэлбэл тогтолцооны салбарт. Зөвхөн Монголын хэмжээнд үү? Эсвэл дэлхийн гэдэг? Оюунлагын хэмжээнд. Оюунлагын хэмжээнд. Бүх цаг үеийн оюунлагын хэмжээнд. Да гэтэл тэр чинь сонд чинь бичсэн ном байдгүй шүү дээ. Хаана вэ тэр нь? Ингээд одоо эрдэмт тэтгэл чинь. Бид нар үгүй гэдэг. Эрдэмтэн хүмүүн биш. За. Тийм үү? Бос. Өөр хаан хүмүүн байсан учраас бусдаар бичүүлчихэж байгаа мал да. Хэрвээ эрдэмтэн хүн байсан бол өөрөө махартал бичихгүй юу? Уугаараа нөгөө ялгаатай төөх. Нөгөө эрдэмтдийн суут байдлаас ялгаатай болчиход байгаа юм. Аа тэгэхээр хаан болохоор бусдыг зохион байгуулж бусдаар ажил хийх чадвар өндөртэй гэсэн үг шүү дээ тийм. За тийм. Тэр одоо тогтолцооны нэгэн өвөрмөц хөвөлбөрийг гаргасан нь тухайн хүний одоо суут байдал болноо. Тогтолцооны өвөрмөц байдал гэдэг нь ч одоо хүнийхээ орвол дээр нь гарахын тулд одоо сүлжээчсэн, сүлжээчин шиг тийм. Тэгээ сүлжээ гэдэг зүйлээ чинь маш нарийн төвшөнд боловсруулсан хүн байгаа юм аа. За яг хоёула Чингис ханыг сүлжээчин гэдгийг мэднэ тийм үү? 10-р зохион байгуулалтын сүлжээ гэдэг зүйлийг одоо анх гаргаж төрийн тогтолцоонд оруулснараа ялгаатай. Гэтэл энэ сүлжээчин бидний удамшлын тогтолцоо зэрэг зохион байгуулалтад альцхийн байсан зүйл шүү дээ. Тийм үү? Тэрийг төрийн тогтолцооны тоглолтод оруулж ирсэн нь өвөрмөц зүйл. Өөрөөр хэлбэл зөвхөн дайм байлдаан тийм үү? Ураг бүртгэлийн орон зайд байсан арга хэрэгслийг нарийн тохируулан боловсруулж төрийн тогтолцоо болгож одоо хэрэгжүүлсэн нь тухайн хүний суут байдал юм аа. За. Тэгэхээр тэр төрийн тогтолцоо тэр гэдгийг бас ойлгох хэрэгтэй юм байна л да. Яаж яг ашиглаж чадгаа. Үр дүн гэд яг уу бид нар харсан л да. Тэгтээ яг нарийн юм нь сайн мэдэхгүй. Хаан Сүлжээчин бол нэг талдаа тогтолцоо байгуулж нөгөө талдаа бараа бүтээгдэхүүн санал болгож ихтгэлт орон зайгаа одоо үүсгэдэг тогломоо. Тийм үү? Тим төрлийн одоо үйл ажиллагаа. Тийм үү? За тэгвэл Чингис хаан гэдэг нь энэ сүлжээ гэдэг тогтолцоогоор ард түмэнд төрийг худалдсан. Өмнө нь бол ноён хүн өөрийн хүслийн дагуу тийм үү засаг хууль баталж төрийн тогтолцоонд оролцож өөрт ашигтай үйл ажиллагаа хийдэг байсан нь одоо үндсэн тогтолцоо. Одоогийн та наа төрийнч тогтолцоо. Тийм биз? Энэ тогтолцооноос ялгаатай нь ард түмнийг тэр төр гэдэг тогломлоо орох замыг нээсэн нь тэр хүний суут төлөвлөгөө. Өөрөөр хэлбэл тэр улсын нэг жиргэн бүхэн хууль засаглал бодлого тийм үйл явцад нөлөөлөх чадвар үүсэж байсан. А нөлөөлөх чадвар үүссэн нь зэрэглэлтэй. Өөрөөр хэлбэл тэр сүлжээний аль зэрэгт байгаагаас хамаарад тийм үү төрийн бодлогод өөрийн санаагаа оруулах өөрийн эрх үүргээ тодорхойлох боломжууд нь үүсэж байсан. Тэгэхээр тэргүй 95,000 зэрэгцээ шугам. Тийм үү? Дээр нь хаан тэгээ 9 орлог, тэгээ 95,000-тэй ноён. Тэгээ цаашаага 1000 оноо 100-тэй даргууд, тэгээд 10-тэй даргууд, тэгээд арт түмэн гэсэн одоо ерөнхийн хэм өгсөрмөл тийм сац зохион байгуулалт байгаа да. Тийм. Тийм үү?
энэ тогтолцооны тийм үү тэр 9 өрлөглөө тийм үү тэр орой дээр байгаа Чингис хаан гэдэг хүн лөө ойр тох тусмаа тэр төрг гэдэг орон зайд тийм үү миний одоо хүсэл эрмэлзэл эрх чадамжаа үнэлүүлэх байдал өсдөг доошлох тийм 10-аас доошоо нэг жиргэн болох тусмаа суларна гэхдээ тэр доор байгаа нэг жиргэн суур хүмүүнэс тэр орой хүртэлх энэ таван шатлалт үйл ажиллагаа чинь өөрөө түүний гайхамшигт цут бүтээлд байхгүй юу яад бол нэгжийн үгч орхигдохгүй байх нөхцөл бүрдээд байна өөрөөр хэл хяналтын тогтолцооны цогц хэлбэрийг бий болгосноор нэг жардаас ноён хүртэл таатай төрийн одоо орон зайг үүсгэснээр тухайн одоо Чингис хааны ололт амжилт суу бүтээл нь болоод байгаа юм. За яг уу. За энэ хүү тогтолцоог олон улсад санал болгосноор газар нутагт тэлэх бодлого нь эхэлж байгаа. Ойлгоно уу? Ингэснээр өөртөө зэрэгцэх энэ тогтолцоог байгуулсан хаадууд тийм үү? Цэвчүртэй урт хугацааны өв залгамжилсан төрийн бодлого бүхий их 50 гүрэн болоход Энх 50 холбооны улс болоход энх 50 найрамдлын улс болох үд хаалга нэгтчихэж байгаа. Өөрөөр хэлбэл төрг гэдэг тоглолт маань өөр төвшөнд очиж байгаа. Энэ аргаас болоод. Өмнө нь бол нэг тосхон, нэг суурин эзэллээ би хаан гэд шин тоглогчд төрөнд орж ирдэг байсан. Өөрөөр хэлбэл эзлэн төрмгэлэлтийн үрдүнд шин хаадууд төрөх боломж үүсдэг байсан. Тэрийг хязгаарлалчихсан. Өөрөөр хэлбэл би нэг хотыг устгаад өөрийгөө хаанд өргөмжлөхөд тийм үү бусад холбооны улсын хаадууд зөвшөөрөөгүй цагт хэзээ ч би хаан бол чаддаггүй ийм байдлыг үүсгэж байгаа. Ухамжтай юу? Ухамжтай. Тэгэхээр дайн өдөөлөх шаардлагагүй болчихж байгаа. Өөрөөр хэлбэл нэг тосгонд тийм үү нэг удаагийн том дайн болоод түүнээс хойш тийм үү хаадын өрсөлдөөн зогсож урт хугацааны нэг хаанчлал бий болох нөхцөл үүсчихэж байгаа юм. Өөрөөр хэлбэл хин нэгэн түүнийг алаад өөрийгөө хаанд өргөмжлүүлэхэд дараа дараагаар давах шаардлагууд байдаг учраас тэр хаан суудалд өрмөлдсөн тоглолт хэрэггүй болчихж байгаа юм л да. Ухамжтай юу? Гэтэл тэр нэг ч одоо ерөнхийдөө аян дайнаар бусдыг одоо дээр мэдэж ингэж авсан гэж тэр бол эхний үзэгдэл. Тэр бол яалтачгүй холбооны улсыг байгуулахын тулд өөрийн үзэл бодлыг нь хүлэн зөвшөөрөхгүй байгаа ноёдуудтай эвгэрээгээр дайн байлдаанаар нэгдмэл том хэмжээний холбооны улс байгуулах эхний зорилт яваад байгаа. Тийм үү. А энэ дайны уршиг өндөр. Гэхдээ бүх газар нутагт хааны тогтворт байдал үүсээгүйгээс улбаатайгаар төрийн богино хугацааны эргэлтээс болж Чингис хааны байлдан дагуултын дайнаас илүүтэйгээр урт хугацааны дайнаас болж бүх улс үндэстэн маш их тарч ядмал тогтвортой байдал үүсээгүй юм бол бас хөвжлгүй орон зайд гацчаад байсан юм шүү дээ. Тэгэхээр нэг удаагийн том дайны дараагаар урт хугацааны их 50 тогтож байсан нь тухайн үед одоо нэгч хүний хөвжлийг дэмжих үндэс төрийн нөхцөл маань бэ болоод байгаа юм. Аа, одоо ойлголоо. Одоо жишээлбэл өнөө цагт жишээлбэл одоо аа юу штэ. Куэт, Сир гэл ингээд норнот руу дан байлдаа юм явууллаа штэ. Аа, гэтэл энэ удаан хугацааны туршид те. Гэхдээ үргэлжлэл энэ нь тань. Өдний цэсгэн докторч живхгүй, өшөө дээрэс нь ингээд хүмүүс нь гараа дөрвөд олголж штэ. Аа, тэгэхээр ийм байдал гарахгүйгээр яг тухайн цаг үедэл А тэр нэг эзэлсэн бол одоо тэр ард түмний урт хугацаанд эдийн засаг амжиргаа соёлоо тэтгэх хугацаа тогтвортой төрийн байдлыг өгч ирсэн. Одоо бид нар чинь 4 жил тутам сонгууль өгч тийм үү бодлогын төвшнөө одоо хурдцтай сольж байгаагаар дэвшилтэнд биш эцэд бүхшмэл байдалд ороод байна шүү дээ. Харин тийм ажиллаж хийж амжихгүй. Ажиллаа хийж амжихгүй. Одоо нэг компани одоо байгуулахад оролцоогоор 15-20 жил тийм үү тогтвортой бодлогын хүрээнд өргөжин тэлж суурьшдаг байтал шин шинж төрийн толгой гарч ирснээс болоод ингээд савлаад савлаад тэрнээсээ болоод уналтанд ороод байгаа.
Тэгэхээр чинь Тэгэхээр энэ цаг хугацааны тогтвортой байдал тийм үү? Хэм татварын тогтвортой байдал, төрийн тогтвортой ойлгомжтой байдлыг өгч байгаа нь Чингис хааны одоо авууга суу тэр төрийн тогтолцооны хувьд ололттой тэр ухагдсан байхгүй юу? Тэг яг Монгол хүн ам тэр цэргүүдийн байдлыг бодглоод тоон цөөхөн хэрнээ. Тэгээ тэр их дэлгэгч одоо эдэлсэн л гэж яриад байгаа. Тэгтээ тэнийг одоо эзлэхэд амархан удаа хугацаанд тогтоож барьна гэдэг үл хэцүү. Хэцүү байсан. Тэр тэрүнийг одоо тогтоолоо гэхэд эсэргүүцэл нь хэр зэрэг их байх вэ? Яг нь өөр орд түмний нөгөө тухайн ард түмэн болгонд одоо төрийн тогтолцооны ямар нэгэн сац байдаг. Тийм үү? Дээр нь одоо тэр хаан байноу, шашны тэргүүн байноу, тийм үү? Баяд ноёд язгууртан байноу, ямар нэг тогтолцоо байж исэн. Тогтолцооны дээр байгаа хүмүүс өөрийн тухыг одоо хангахын тулд тэр Чингис хаан гэдэг биетийг тийм үү? Нэг жиг эсэргүүцнэ. Тийм. Тийм биз? Тэгш юу гэж өөрхөө юм гэр орно хамаг юм тэнд өгч тийм. Тийм. Гэтэл тэр маань өөрийнхөө амьдралыгч бас тогтвортой авч авч чадгааргүй тогтолцооны дээр сууж байгаагаа мэдээгүй. Ухамжтай юу? Яг л хин дуртай түүнийг алаад өөрийгөө хаан дөрөмжлөх нөхцөлтэй байсан. Аа, тухайн цаг үеийн одоо нийт улс орны одоо жишгээр бол тийм ээ. Тий. Ахトゥ хамаатан садан хин. Ахトゥ хамаатан садан байтугай жанжид албатаас нь хүртэл өөрийгөө хаан өргөмжлөх боломж байсан. Тэр үү? Тий. Алаад тэгэл тэр сацын дээр суучихдаг. А гэтэл энэ сацын дээр хин хөдөлгөөн маань өөрөө тэр доод суур сацын ёроолд байгаа амьдралыг маш хүнд болгож байсан. Өөрөөр хэлбэл байнга тогтворгүйгээр хим татвар нэг өсөөл нэг унаал яг одооны бид нар шиг. Тий. Тэгэхээр үн ханш тогтворгүй дээрээс нь эрх мэдэл булаацалт хэцэргийн албатуудаа хоорондоо мөргөлдөөснэс нөгөө бүтээн байгуулалт байнга сүйдэж байдаг. Тийм үү? Соёл боловсрал тогтхын оронд сүйдэж байдаг. Ийм үзэгдэлтэй байсан. За. Ухамжтай юу? Тийм. Энэ байдлаа ойлгосон тийм үү? Илүү найдвартай хэрнээ би бас өөрийнхөө байр суурийг хадгалж болох тогтолцоо бас байж болдгийм байна гэдгийг ойлгож байсан хүмүүс ойлгож чадхаар ухаалаг эсвэл эдийн засгийн тогтолцоо бодлоготой эсвэл арилжааны талбартай хүмүүс Чингис хаан гэгч тэр тогтолцоог санаачлахыг хүлээн зөвшөөрч ивэнттэгсэн. Өөрөөр хэлбэл санхүүгийн болоод цэрэг хүчээ өд баялагын хөшүүрэг хийж өгч байсан Чингис хаан. Тэгснээр өөрийнхөө байр суурийг хадгалах төрийн тогтвортой байдал урт хугацаанд тийм ард түмэн одоо арилжаа хөдөлдөө тийм цэргийн хүч одоо тэр бүхэн чинь өөрөө нэг чадамжинд байгаа хүмүүс тэрийг юм хөгжүүлэх нөхцөлтэй болж ирсэн. Тийм үү. Ингэснээр нөгөө жижиг сацын толгоонууд Чингис хаанд сацтай сацтай байдлаар өнгөрч Чингис хааны тогтолцоог улам бат болгож байсан. Тийм үү. Энэ нь ганцхан Монгол улс тийм хөх толботны орон зайд бус гадаад орны хувьд ч сонирхолтой тогтолцоо байсан учраас худалдаач жинчин байдлаар эхлээд нөгөө хил давж нүүдэг хүмүүсээс энэ тогтолцоонд орж эхэлсэн. Инснэр мэдээлэл улам нэмэгдэж тухайн худалдаачийн санамсаргүй байдлаар мэдээлэл дамжуулж баг ноёдууд нөгөө нийгэм төрөөсөө ялгуурлагдж байгаа. Тийм үү. Өмнө нь ялагдцсан байсан. Эсвэл амьдрал нь хэцүүч ухамсар оюун санаараа боломж олж гарчсан байсан хүмүүст өдөлт өгчихсэн. Ухамжтай юу? Инснэр хүссэн хүсээгүй Чингис хаан ханлаа би одоо хөх толботно ямар та тогтворчууллаа гэсэн орон зай маань гадаад орнолоо тэлэх нөхцөлтэй болоод ирж байгаа юм. Өөрөөр хэлбэл тэр нөгөө талд байгаа сацны яролд байгаа хүн Чингис хааны одоо сацанд ингэж нэмэр болоод ирэхээр чинь. Тийм бит. Тэгээд ирэхээр тэр сац бол яролоос унж эхэлж байгаа мэл да. Өрсөлдөгч сац. Тийм бит. Тэгээд яролоос унаад дунд давхаргынхан танад ард түмэн ерөнхий ойлголтод хүрчихэд байгаа учраас тэр дээд төрийн тогтолцоог унагаж нөгөөдөлд найдварт орон зай өгөхөөс өөр аргагүй болж байгаа мэл да. Хариуцлага гэдэг зүйл. Ухамжтай юу? Өөрөөр хэлбэл харийн тэр төшмөдийн тэг харийн худалдаачны тэр баг нэгж худалдаачны найдвартай байдлыг бий болгохын тулд тухайн өөрийнх нь улсад нь тогтворт байдал тулгах
хүлээлгэх шаардлагатай болчихж байгаа юм. Ухамжтай юу? За ингээд дан өдөөлээ харийн оронд. Тэгээ анхны бодлогын үйл явц би болчихсон учраас шаардлагатай ард түмэнг дандас өмнө нүүлэгдэж байсан. Тэгэхээр дайны цэвэр оролцогч бол тухайн одоо өөрийнх нь сац нурцсныг одоо цөмөрцсныг мэдэхгүй байгаа тэрэн тэргүүн Чингис хаан хоёрын дунд бий болж байгаа байхгүй. Тэгэхээр сацсан цөмөрцсөн байсан учраас тухайн нөгөө өрсөлдөж цац унаж байгаа. Цэргийн бодлого үйл ажиллагааны явцад унчиж байгаа юм. Иймээс ялалт бол анхандаа бодлогын төвшөнд ялцсан байсан гэсэн үг. Ухамжтай юу? Тийм байна. Тэгээ судалгаа нэлэр хийн штэ. 100 яриа байна. За дээрэс нь ингээд яг хумсартаанууд ингээд болох юм байна. Энийг бас дуурайж болох юм байна гэж мэдээд байна тий. Дуурайж. Тэгээ нэгдсэн энэ тогтолцоонд орсноор миний өөр урт хугацааны их 50 орон цайд хийх хүч чадал өгсөх юм байна гэдгийг ойлгож байсан учраас тэр сацны дээд тэргүүдээс ахуулаад доод ноёд хүртэл харилцсан адилгүйгээр Чингис хааны сацад орж 10-1, 100-1 дээр бүрдэл байгуулж байсан. А Монгол улсын хэмжээнд бол өөрсдийн хөх толботны бүртгэлийг бол 95,000 ноёд түүний дорх тийм үү 1,000 ноёдууд тэгээд ингээд 100-т 10-т гэдгээрээ тоолж байсан ч харь улсын яг ийм тогтолцоо бий болоход тийм үү өөрөөр хэлбэл энэ нь Монгол улсын хэмжээнд. Энэ нь одоо христийн шашинтны хэмжээнд. Энэ нь шарын шашинчны хэмжээнд. Бомбын шашинтныхан, күнзийн сургаалтныхан гэдэг энэ сацнууд дахиад байгуулагдаж эхэлсэн байхгүй Чингис хааны дор. Тэд нар өөрсдийнхөө бүртгэлийн дор явсан шүү дээ. Бид нар бол хөх толботны сацаа бүтэн байгуулсан гэтэл нөгөө сац чинь Чингис хаантай өөр сүлжээгээр дахиад байгуулагдаад өөрийнхөө соёлын гурвалжингуудыг байгуулад ирсэн. Ухамжтай юу? Өөрөөр хэлбэл одоо би хуушуу хожинж. Эсвэл шинчин мэнэн жанж. Күнзийн сургаалт кедан улсад хамаарахдаг тийм үү гэтэл төрийн тогтворгүй байдлаар кедан улсан тийм үү алтан улс болож өөрчлөгдөж гисэн кедан нурснаас алтан улс гэж солигдсоноор миний төрийн байдал мудаж бэ нэг зах тосхонд нэг яг нэг хууч язгууртын нэрээ авч үлдсэн байдалт өмнө нь бол би төрийн хэрэгт шууд ордог байтал одоо оролцож чадхаа болчихсон. Энэ нөхцөл байдлаа би эсэргүүцэж арга чарга хайхад өөрийн төрийн тогтолцооны хувьд хөдлөх боломжгүй учраас тийм үү. Тэнт нэг шинэ төрийн тогтолцоотой байна гэхээр эхлээд би айж судална. Тагнуул юм мэдээ. Тийм үү. Тагнаад гэтэл энэ нь өөрөө миний айх айцаас илүү одоо ашиг одоохондоо тооцож чадахгүй. Өвөрмөц байгааг танихаар бүр гүн судалгаа хийж харилцсан ойлголцохыг хийчихэв. Ингээд ашигын санал гаргадаг. Чингис хааны зүгээс, Чингис хааны албатуудаас. Ингээд ашигын саналыг сонсцсон би эргэлзэж баталгаа хүснэ. Гэтэл баталгаа болоод тэнд нэг мөө худалдаачин тэр өндөр сацны дээр тийм үү албатын бодлогын хувьд байр суурь эзэлсэн бахар түүний үнэн юм байд гадаад нь хүртэл байна гэж итгэнэтэй. Ганц хөх толботныхон хувьд биш, харь үндэстнүүд, харь угсаатнууд юр ис ялган энэ тогтолцоог байгуулж байгааг хараад тэгвэл би наадах чинь күнзийн сургаалт ардуудаараа байгуулъя гэд би өөрийнхөө 10 ноёно олох ёстой байхгүй юу? Эсвэл ардаа тоглогч олно. Тэр маань өөрийнхөө 10 тоглогчийг олно гэснээр тэр чинь нөгөө тийм алтан улсын том сүлжээ доогуураа идэгдэж эхэлж байгаа байхгүй. Тэгээ дунд давхаргаас дээшид хүрсэн тохиолдолд тухайн улс руу тайлаа мордно. Тэгэхээр энэ доогуур идэгдэж байгаа орон зайд нөгөө мэдээллийн урсгал чинь Чингис хаанд нээлттэй босноос бүх төрлийн дайны бодлого хэрэгжүүлэхэд мэдээлэлээр хангагдсан байсан учраас давуу чадвар үүсээд байгаа юм. Өөрөөр хэлбэл сацсан альцхийн сүмөрц гэдэг зүйл. Энэ бол Чингис хааны одоо суур билгэн. За тэгэхээр Чингис хаан маань сүлжээний бизнесний хөгжиж чаддгүй байсан. Энэ алдааг бүрэн засаж тийм үү? А
өөр төрийн хэмжээнд оруулж чадаасан одоо гэгийн оюунд тунгаан цэвэршүүлсэн хүн бол одоо Чингис хаан байсан. Анх энд чинь ерөөсөө нэг 20 хэд хавртай хүүхдээ санаа бодвол шүү дээ. Тийм багасаа юу? Тий. Тэр багасаа байсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл анх би Тэмүүчин гэдэг хүүхэдтэй уулзход энэ төлөвлөгөө байж гисэн. Өөрт нь үү? Өөрт нь байсан учраас надад таалагддаг. Ягаад гэвэл би өөрөө нөгөө хүүхэд сургадаг. Тийм үү? Эдгээр залуучуудыг урайлдаг. Өөрсдийнх нь амьдралыг хүлэгарыг нь тийм хүнээс хамааралгүй байхыг ухаалдаг. Дэмч хүмүүс, багш хүмүүс байсан учраас шууд тэр хүүхдийн үзэл бодлыг хүлэн зөвшөөрч гисэн. Өөрөөр хэлбэл өөрөө би ч нөгөө эд хөрөнгөнд боогдоогүй жинхэнэ ардын ноён байсан учраас тийм үү? Үзэл бодлыг ихэр дээдэлдэг сэтгэхүйтэй байлаа. Тийм үү? Аа бас энэ төрлийн сүлжээгээр үйл явцаа одоо удирддаг. Жижиг сүлжээний хувьд одоо нэг өөрийн удирдлага бий болгоцсон тухайн цаг үеийн жанжид ноёдууд хамгийн түрүүнд Чингис хааныг энэ үзэл бодлыг хүлэн зөвшөөрч гэж хэлсэн юм. Нөө хуучин засаглалаасаа тийм үү? Тогтолцооноос илүү боловсронгуй болохыг өөрийн амьдралаар туршичихсан тийм үү? Байдаг хүмүүс бол хамгийн түрүүнд Чингис хааныг дэмжсэн хүмүүс бүлэглэл болно. Жишээ нь Баран отгийнхан хамгийн түрүүнд Чингис хааныг удирдсан байдаг шүү дээ. Тэгээ Барангийн очин өөр одоо манайхаар бол Монгол улсын хамгийн том үйлдвэрлэлийн салбар байсан байхгүй юу? Одоо тэднийхээс ч хүнсний одоо мах тэжээлийн одоо бусад отовтойгоо харилцдаг худалдаа бүр цаашлаад аймаг болоод нөгөө олхнод хэрэгдлүүч харилцаа гарчдаг. А тэгээд нөгөө арилжаач та, худалдаач та нөгөө тавтын зохион байгуулалтаар сацлан удирддаг байсан учраас Байрангийн ноён энийг маш одоо хурдан хүлээж авч байсан. Нэрээ энэ бол хамгийн хурдтай гарц мөн гэдгийг тэр өөрийнхөө жижиг туршлагаар өөрөөр хэлбэл 1000 хүн удирддаг аргаар хүлэн зөвшөөрч гсэн байхгүй юу. Тийм учраас эрсдлийг тэр хүн өөрөө мэдэж байсан. Тооцож байсан учраас Чингис хааныг одоо хаан болгон дэвшүүлэхэд байр суурьтай болчихж байгаа юм. А гэтэл зарим нэг жанжидууд бас шууд хүлэн зөвшөөрдөг шүү дээ. Тийм биз? Тэд нар бол бас энэ тоглоомыг өөрөө цэргийн зохион байгуулалтанд ашиглаж амжилт байгуулдаг байсан учраас хүлэн зөвшөөрж байгаа юм. Гэтэл Чингис хаан өргөжин тэлэж тийм үү? Яг өөрийнх нь тэр нэг хүсэл мөрөөдөл тооцоолын орон зайнд бол нэг Чингис хааныг 100,000 хүн л удирдах боломжтой байсан. Өөрөөлөөс үлэн зөвшөөрнө. Тэр 100,000-аас тийм үү? Төмөд хүрэх юм тулд. Өөрөөл түн болж ийж тодорхой хэмжээд хөөх тол бодон орон зайд нөгөө харийн гүрний бодлогын хүрээллээс гарах хэмжээний ард түмэн цуглуулах байхгүй юу? Ухамжтай юу? Тэнт хүрэх юм тулд алдаа тутагдал гарч байсан. Өөрөөлөөс энэ бүтцэд. Өөрөөлөөс сүлжээний бүтцэд. Өөр эн чинь үндсэн одоо зохион байгуулалтын сацыг эвдэж байж бий болох боломжтой сул ардуудыг болоод хүлэн зөвшөөрөгчдийн ардуудыг цуглууллаа цуглууллаа гэхэд 100,000 хүн цуглахаар боломжтой тогтох боломжтой тоглолт байхад Жамуха өөрөө Чингис хааны баг залуу насны нөхөд тийм үү байнга энэ одоо тодорхой хэмжээгээр үзэл бодлыг нь харилцан хуваалцаж байсны хүрээнд бас өөрөө Тэмүүчнийг бодвол төрийн эрхэнд ойр байсан хүмүүний хувьд алдааг засахаргыг нь олж ирсэн. Өөрөөр хэлбэл өрсөлдөх сацуудыг яаж унгахаа мэдчихсэн байгаа юм. Ухамжтай юу? Тэгээд энэ хоёрын хооронд битүү одоо би бол мэднэ энэ гэрээ яаж хийгдэж байсныг. Тэр хоёр одоо бусад нарийн мэдээлэл донд байдаггүй ноёдодд бол битүү штэ. Жамуха Тэмүүчин хоёрын гэрээ хилцлүүд, орой хэл яриа тохироонууд, гэрээ хилцлийн замаар биш зөвхөн ихтгэлцэл амт нөхтийн яриа тохироны хөвдөл явагдаж, бусад сатыг эвдэх тоглоом нь одоо бий болох шаардлагатай байсан. Ухамжтай юу? Тэгэхээр нэгэн сацаа байгуулж, нөгөөтх нь өрсөлдөх сацыг эвдэх зэрэг тоглолт явснаар маш хурдан хугацаанд тэр 100,000 гэсэн зорилттой орон зайлууга тэмүүлж байгаа юм л да энэ хоёр. Тэгэхээр Жамуха байгаагүй бол Тэмүүчин 100,000-аар очиж зогсчих байсан. Жамуха тийм үү өөрийнхөө чадлын хэмжээнд маш олон сацыг эвдэж өгсөн учраас 100,000-д хүрсэн юм. Гэрэл 95,000-ийн ноё боёо. Боёо 100,000 одоо
ард эргэнтэй болож чадаж байлаа. Ухамжтай юу? Энэ бол ил бичигдсэн одоо орон зай тоон тооцоол өршөөд бүртгэгдсэн нь. Гэтэл бүртгэгдээгүй хар орны нөгөө тоглогчд байгаа шүү дээ. Сүлжээний тоглогчд. Тэд нэр нь өөрө гөрөн улсын бодлогын хэмжээнд хөгж хүндэс болсон. Тэмээн дот жишээлбэл хөргөдөөд те. За тэгээд 8 чид энэ төр гэдэг ирдэг шүү дээ. Тэгээд тэр хүлэн зөвшөрсөн баг. Тэд нэр өөрө энэ тоглоом энэ бүтц энэ бүтц энэ бүтц энэ сат тийм үү маш амжилттай явж байгаа тийм үү зохион байгуулалт. Түүн дотор арилжаа хийх хүсэл сонирхол, төрийн эрхээс хишиг хүрдэг сонирхол гихчлэн сацад аравт нэгжээр, цуут нэгжээр оролцох сонирхолтой байсан. Гэтэл тэднэрийн аравт нэгд, цуут нэгж сацад оролцсноор ашиг хүртэнгүүд сацайг одоо нөгөө хажуу ханилга анд нөхөд өрсөлдөг чинь сонирхож эхэлснээр сац өөрийн мэдлэгүүд томорч эхэлсэн байхгүй юу? Олон улсын бодлогын хэмжээнд хүрсэн. Тийм байна. Одоо тэгэхээр жишээлбэл хөргөн гэдэг нь хайр аймгийнх шүү дээ. А гэтэл тэр тухайн цаг үедээ бол одоо ингийн байжсэн аа. Тэр сацны хэмжээгээр ингээл ашиг орлого нэмэгдэл юм уу, нэр хүнд нэмэгдэл юм уу, өдрсөөл эрэнгүүт нөгөөдөл нь бас өршөлдөх нь шүү дээ. Энэ яагаад ингэч вэ? Бид тэр яасан гээл үү? Энэ Чингис хааны сацад орсноороо яагаад ийм их өндөр ашиг хүртээд байна вэ? Би энэ сацад орж болох уу гэх тусам оройтсон нь сацны ёроллоо өргөдөд эрх ашигуд нь багтаж цаг хугацаа алдсныхаа хүрээнд нөгөө захирд нөгөө сацыг олонлогт захирагдаад ирж байгаа юм. Гэтэл Чингис хаан 100 мянга буюу өөрийнхөө анхны зорилтанд хүрсний дараагаар нэг том асуудал гарч ирж байсан. Яагаад гэвэл нөгөө бусад холбооны улс байгуулж тийм үү урт хугацааны их тавинг өөрийн орондоо байгуулах зорилгоор бусад улсын чинх тавиныг тогтох шаардлага үүсэх цагт эн сацны оройд хаан байх нь хөрөө ашиггүй болж ирсэн. Өөрөөр хүний удирдлагын дор байгаа нь өөрөө тогтворгүй байдлыг үүсгэж байгааг анзаарч эхэлсэн байгаа юм. Ухамжтай юу? Энэ нь өөрөө бодит мөртөө болож түүх ухаж байдаг эрдэмтдүүдийн хувьд ч үүнээс гарах гарцад одоо Тэмүүчинг чиглүүлж байсан. Ингэс нэр бусад хааны сацсандаа тийм үү? Одоо бүр сацаар нь улсаар нь хүлээн авахын тулд хаанаас өөр зүйлийг тухайн сацны орой дээр байлгах шаардлагатай болсон. Өөрөөр хэлбэл өөрийнх нь насны хязгаар гэдэг зүйлч тодорхой болож ирж байгаа үеичгээс тэр сац дээр би биш хүн биш юм байх ёстой гэдгийг хүлээн зөвшөөрч ирж байгаа. Тэм өчний хувьд. Ингэснээр хүний дээр төр буюу засаглал буюу хууль байх ёстой гэдэг бидний түүхэнд байгаагүй зүйл гараад ирж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хүртэл хүн төрлөختөн өөрийнхөө дөр ямар нэгэн зүйл байдаг гэвэл бурхан л байх ёстой гэж боддог байтал бичгийг гаргаад ирж байгаа юм л та. Болон болохгүй гэдэг бичгийг. Ага, өөрөө дур өөрөө дээр бурхан л авах ёстой гэж те. Хүн бол бодож байтал өөрөөр хэлбэл өөрийнхөө бүтээгчийг л байх ёстой гэж бодож байтал тэр бурхантай дүүцгэж зүйлийг гаргаж ирж байгаа нь хууль засаглал байлаа л та. Бурханы навч хууль цаас бичгэр сулээчихсэн. Тэр үчи их засаг гэд бүгд мөд засаг гэж өөрөөр хэлбэл их засаг бол бурхан байла. Аа тэгэд тэр чинь хаанад хүртэл алдаа тутагдлыг хэвэл тэрэндээ захирагддаг болсон. Ингэснээр Чингис хаанд захирагдах биш бурханд захирагдах учраас хаадууд тухайн сацад орох үүд хаалга нээгдэд сац улам томрох. Боёо сац босоо шугамын дараагүй доороосоо дэше өргөгддөг байтад хажуулууга шууд хан хүлээж авдаг болчихсон. Өөрөөр хэл сацуудын нэгдэл үүсэж эхэлсэн. Ухамжтай юу? Тэгэд нэг ажиглажсэн зүйл бол Чингис хаан бол одоо малчин тэгэл одоо ард гаралтай хүмүүсийг ихэр дэше дэмжиж гарсан байдаг шүү дээ. Тухайн цаг үед ч юм уу дэмжиж гарч ирсэн үү сац өөрөө дэмжигдээд гараад ирсэн үү гэдэг бол тодорхойгүй. За. Өөрөөр хэлбэл тухайн тоглоомд ноён байгаад оролцдог гэх юм бол ноён бол угаасаа нөгөө нэг хэмжээтэй харилцаагаар 100-аас 1000-ад айл өрхийг захирж байгаа учраас сацд өөрийнхөө нөгөө танилын хүрээгээр ороод ирж болдог. За.
Гэтэл арт хүн танилын хүрээ багтай байдаг учраас арт нэгжээр л тоглоомд оролцох боломжтой болдог. Гэтэл үнэхээр ухуулах, цэнхэрүүлэх, одоо бодох, тооцох чадвартай артууд байдаг. Нөгөө нийгмийн нөхцөл тийм үү, орон зайн дарамтаасаа болоод тухайн чадвараа ашиглаж чадахгүй байсан артууд бусад ноёны артуудыг доороос нь цөмлөж авч өөрийнхөө сацыг босгож өөрөө өндөрлөгт гараад байгаа юм. Аа, тэгээд тийм ч өөрөөр хэлбэл Чингис хаан бол сацад орох эрхийг өгсөн. А тэрний хэр зэрэг өндөрт явах вэ гэдэг нь тэр сацад доороо хүн элсүүлж байгаа тухайн ард байна уу ноёны тоглолт юм. Тэгээд тэнд бол заавал одоо тийм хөрөнгөтэй тийм хүн байх ёстой гэж байгаа. Хүн болгон тэр сацын оройд гарах боломж эрхтэй байсан. Өөрөөр хэлбэл би мөнгөтэй байгаад өмнө нь хуучин төрдөө. Тийм ба. Хуучин төрдөө бол Чингис хааны төр биш. Өмнөх төрд бол мөнгөтэй байгаад эрх мэдэлд төрдөг байсан. Эд хөрөнгөтэй байж байгаад хэр их татвар өгөн төдий чинээ эрх мэдэлтэй болдог тогтолцоонд байсан ноё. Тийм бид? А гэтэл энэ тогтолцоонд би хүнтэй байгаад орж болдог. Эд хөрөнгө хамаагүй тогтолцоо байсан. Тэгээд ирэхээр танилтай бүхэн сацын оройлоо мацах боломж үсэт байгаа. Өөрөөр хэлбэл доошоогоо хідэн найзыгаа илсүүлэх тусам төдий чинээ өндөрт гарч болдог тогтолцоо юм. Учир нь Чингис хаан эд хөрөнгийг биш мэдээллийг авах болоод түгэх хурдан дээр тоглолт хийжсэн учраас мөнгө хамаагүй болоод ирэнгүүт нөгөө ямптангууд танилгүй болохоор доошоо бууж нөгөө ардынхаа дор ороод танилтай ардууд чинь дээшгээ гарч харилцааны чадвараар сацны дээшгээ орж ирж сацны дотор шилжилт хөдөлгөөн яваад эхэлсэн байхгүй. Аа тэгэхээр та бас одоо мянгатай ноён болоод яваад шүү дээ. Би угаасаа танилтал өндөртэй, дээрээс нь хариуцсан ардаараа шууд л өргөгдсөн. Өөрөөр хэлбэл би өөрөө сацаараа тоглолт хийж байгаа хүн. Тийм үү? Өмнөх төрд болохоор би тийм үү? Мянган ардтай ноён уучгаас тийм үү? Зүгээр нөгөө хил хамгааллахын орон зайлуу хаягддаг, татвар төлж чаддаггүй учраас тийм үү? Эрсдэлт орон зайлуу нэг цөлөгддөг тийм л ноён байсан. Одоо ноён байсан. Тийм үү. Энэ тоглоомд хөрөнгө хамаагүй учраас би төвийн тоглогч болох боломжтой. Тийм учраас тэр ардуудаа маш хурдан багцлаад л тоглоомд орчихсон. Ягаад гэвэл тэр хилийн манаан дээр чинь байнга тайм байлдаан болж идэг. Хоёр улсын бодлого эс нийцнэс болоод байнга хүн ард мэн өгчээдэг байхад талбарын солилт хийх шаардлагатай болно. Гэтэл би татвар цуглуулах чадваргүй байнга ухдаг ардуудаас ямар ч юмнийхэн татвар цуглуулах хүлээ тийм. Энэгээр би тоглоомын төвд орж чаддгүй байсан бол нөх хөлийн хүний олонхоор орж болдог тогтолцоонд хүү их хайгээд сул ардуудаа цуглуулаад дээрэмч нь тонуулчнаа цуглуулаад тийм үү. Угаасаа би яахан нэр хүндтэй байсан нэг чийлэг үү. Эвэж дэтгдэг хүүхдээ нүрчилж авдаг тийм үү. Тэгээд ар гэрээг нь амжиргааг нь боловсрлоор хөвүүлчихдэг. Яг уу өнөөдөр цөм баяжуулахгүй ч 10 жилийн дараа миний дэргэд байснаар амжиргаанд хүрнэ гэдгийг мэддэг ардууд байсан учраас маш хурдтайгаар тоглоомд өндөр байр суурь орж тоглолтод орсон байгаа юм. Аа тийм биз дээ. Ухамжтай. Тэгэхээр би тэр сацны зохион байгуулалтанд нөгөө харилцааны ур чадвар, танилын хүрээ, тэтгэмжийн хүрээгээр идэвхтэй байсан учраас төв тоглолтод ороод ирсэн. Аа гэтэл мөнгөтэйнүүд нь бүр хүчтэй тоглож эхэллээ шүү дээ. Бүр худалдаж явна шүү дээ ардуудыг. Яг бол хүнтэй байхад хүнийг яаж оруулах нь дурын хэрэг байхгүй. Би үгээ дэвсэж, тийм үү, инэрлээ дэвсэж тоглолтонд хүн оруулж яхад мөнгөтэйнүүд нь боолуудыг бөм бөөнөр нь худалдаж аваад л тэгээд л тоглолтонд орчихдаг байсан. Үх ямар хэц юм бэ те. Өөрөөр хэлбэл нэг ч хүнээрээ тухайн эрх мэдэл одоо орон зай хуваарлагдчих байсан учраас тэр боолуудыг худалдаж аваад иргэн болгож хүлэн зөвшөөрөөд тоглолтод орно гэдэг чинь нөгөө ноёны хувьд ашигтай. Гэтэл эргээд боолуудад бас ашигтай. Яг л эргэцэн үндэс үүсэт эхлэхээр чинь нөгөө 160-ын амжиргаа хүлэн зөвшөөрөгдсөн орон зай үүсэт эхлэхээр чинь ард хүмүүс эсэргээрээ нөгөө ноёныг биш дээр нь байгаа зохион байгуулалтын эзнийг биш эргэж эхлэнэ шүү дээ. Энэ байдлаараа Чингис хааны нэр асар хурдтайгаар одоо түгжчихсэн. Ямар сонь зохион байгуулалт гэсэн тий? Энэ нь бидний үед байгаагүй. Бүр хүн төрлөختний түүхэнд байгаагүй. Ямар ч түүхээс тэр болтол ийм зохион байгуулалт хийсэн хүн байхгүй байхад сэтгэж олж чадсан тэр 20 хэдэн хавртай хүүхдээ. Одоо тэр төсөөллийн ур чадвар бол суу билэг юм аа гэж хэлээд байгаа юм. Хамгийн сонирхолтой юм нь болохоор
та одоо 93 дахь ноён байтлаа шүү дээ. За тийм. Дотолт нь байсан хоёр чинь хин хин ямар ноёдтой байсан баг. Нөгөө нэг агтчнараа орж ирсэн адуу чинь хоёр шүү дээ. Өөрөөр хэлбэл ноёдын доороос арт хулгайлаж гарч ирсэн хоёр ноён ч юм байхгүй юу? Тэр хоёр. Айлгад. Өөрөөр хэлбэл цөөн хүн нийлсүүлснээрээ. Тэр хоёр ч юм болохоор нөгөө хэрэгдэс тий? Хэрэгдэс туусан байна. Хэрэгдэс одоо өмнө нь бол бид нар чинь чансын хөрөнд ингээ зохион байгуулалтанд ороод хамгийн цөөхөн ам тоглолтонд орсноороо би 93 руу орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр Чингис хаан их Монгол улсаа байгуулах хүртэл чинь миний хүүдөө 93 дугаар байр суурьд байснаараа би яриад байгаа шүү. Анхны зохион байгуулалтаар эхлээ эхний 21 руу ордог шүү дээ. Гэтэл миний хүү жаахан надаас сул дорой ялангуяа харилцааны чадвар дээр тийм нэр хүндтэй байгаагүй учраас 93 л хүртэл 21-ийн байр суурийг унгаачихсан шүү. Тэгэд угаасаа их Монгол улс байгуулагч та өгсөн байсан шүү. Өгчихсэн байсан. Хэрвээ тэр үед би нэг 20 нас залуу 60-аас үхэлцэж байсан бол би тэргүүн таван тоглогчийн нэг рүү өрсөлдөх байсан. Аа. Баханстай яа. Тийм байх. Тэр 95 мянган ноёдуудыг гихгэлт таны хүүг тэгээ нэгүцээ байгуулаа. Нэгүцээ байгуулаа гэд хүтч өгч идэг шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө залуу туршлага багтаа хүү учраас 93-т нороод байгаа юм тий. Би ч анхны 20 тоглогчтой нэг байсан. Гэтэл одоо нөгөө миний анд нөхд анд нөхдгийг бодоод үз. Нөгөө их бийт чин 80 хөвөнөөрэ тоглолтонд оролцсон. Тэр ихний барин гараа. Гүб тэр чин бол бүр ардаас орж ирж байгаа шүү. Аа тэр чинь нөгөө тэнд явж явж байгаа тийм. Тэнд явж явж байгаад улсын харьяалалгүй байж байгаад нөгөө эмч гэдэг нэрээрээ хүндлэгдсэн байсан. Тэгээ бүх өвчтнүүдэд цуглуулад 80-аа өгөөд тэгээ 80-ийн бүрдлийг байгуулчихж байгаа байхгүй. 80-ийн бүрдлээр яваад орчихсон. Тэгээ 80-ийг өөрийнхөө нэр дээр орох гэхээр жоохон урт наслах боломжгүй шүү дээ. Тийм. Тийм байт дээ. Тиймээс арай урт наслах 80 хөвгөө нэрээр тэр чинь тоглолтонд орчихж байгаа байхгүй. За за за. Ухамжтай юу? Тийм байна. Тэгээд орцсон. Хар бики чинь өөрийнхөө нэрээр тоглолтонд орчихж байгаа. Тэ чи бүр дээдлэгдэд цагаан морин, цагаан хамаг юм цагаан болоод явцсан шүү. Тэгдэг. Хар байснаа цагаан болчих та. Тэр чин төрийн багш нь бол байсан болохоор тэгж гэнэ үү? Ерөнхийдөө нөгөө хааны дээр засаглал буюу бурхантай дүүх одоо нөгөө нэг төрийн үндэсийг тавьж өгсөн учраас дээдлэгдэж байгаа юм л да. Ягаад гэвэл цаашид тоглоомыг олон улсын харилцааны төвшөнд одоо нэгдсэн үндэсний байгууллага байгуулахын тулд тэр нөгөө нэгдсэн дүрмийг зохион байгуулах шаардлагатай байсан. Түүнд оролцож байсан хамгийн одоо гол тоглогчдын нэг Харбики байсан учраас тэр олон улсын харилцааг зохион байгуулсан арга хэрэгслээрээ одоо хөндөрлөгдөж байна. Дээдлэгдэж байгаа юм аа. Дөрөн зөвлөхийн нэг юм тий. Тэгэхээр яг одоо нөгөө Монгол хэл рүү хөрвүүлж өгнө. Дээрээс нь тэр гадаад ноёдуудыг олон улсын хата харилцааны соёлыг тийм үү засаглалын соёлыг бүгдийг нь шүүж тунгаагаад бүх оронд хэрэглэх боломжтой одоо засаглал бий болгоход одоо оюун ухаан, хүч чадал, мэдлэг чадвараа одоо ашигласан учраас тэгээ манай Монголд байдаг цөөн хідэн гадаад хэлтэй хүмүүний нэг байсан учраас тэр чин өндөрт задлагдсан. Та харамсалтай нөхцөн байсан юм чинь. Тэрнээс нэлээд дэвгүй юм да. За тэгвэл чарахад ч бас өгсөн байсан уу тэр чинь? Тийм чарах. Чараха бол тоглолтонд оролцоог. Ойлгоогүй бүлгийн хүмүүс. Бүтгэж зурдаж явж байгаа даа. Тийм. Бүтгэж зурдаж биш. Хов хөний нөгөө орон зай хүлэн зөвшөөрөх оюуны хязгаар байна шүү дээ. Энэ сац байгуулаж байгаа ерөнхий онлыг ойлгохгүй байсаар хагаад тоглоомд хоцорсон. Тэгээд нөгөө зүгээр санамсаргүйгээр бүрдэд нэгжлүү орж уусан ардуудын нэг хэлмээр. Тэгэхээр энэ тоглоомыг чинь ойлгоод идэвхтэй тоглосон нэг хэсэг байхад зүгээр бүрдэл бүрдүүлэхийн тоо нэгж болсон ардууд бас байгаа. Тийм байна аа, хөвчлөлтэй юм байна. Явцтай бүрдлийг ойлгосон ч ноёдууд байдаг. Тэгэхээр анханасаа бүрдлийг ойлгоцсон ноёдууд бол маш идэвхтэйгээр тоглолт хийж өндөр байдалд өөрийнхөө тэр хамгийн захын байдлаас өндөрлөө тоглож чадчих байсан бол бүрдлийг зүгээр хүлэн аваад дагаж сахичихсанууд нь одоо идэвхтэй тоглолтчдоос арай доогоор байр суурьтай. Тэгвэл одоо алтан 32 биш үү? Тэр хоёр болохоор юунаас болж унаж байгаа? Ер нь тоглоомыг л сайн мэдэн шүү дээ тэр хоёр чинь тийм үү? Тэр бүрдлийг ойлгоогүй.
Аа, учрын бүр гүцд ойлгоогүй. Ойлгоогүй. Ямар ч бүрдэлд орж тоглож болох юм байна гэсэн үндсэн ойлголтыг авсан ч бүрдэлд дотроо яаж тоглож болохыг ойлгоогүй. Өөрөөр хэлбэл тэд нар чинь идвэхгүй тоглогч байсан учраас шат унаад байсан байхгүй. Нөгөө ардаас тоглож байгаанууд нь дээшгээ гарч ирээд бүрдлээ өндөрцгөөд байхад нөгөө өдөөл чинь доороосоо хүн алдаад тийм үү. Шат унаад байсан байхгүй. Аа, өөрсдөх нь ардаас алга болоод. Тий, яг л бүрдэл цуглуулагч нар чинь өөрийнхөө доод хүний тоог олшруулахын тулд нөгөө бэлэн байгаа найнаас сул байгаа найнаас хулгайлж хэлнэ гэдэг. Тийм биз дээ. Ам малчин байсан, хончин байсан, гуйлахчин байсан, буул байсныг ингээ бие биенийхээ доор байсан ардаас хулгайлаад байсан байхгүй юм чи. Ойлгоно. Тэгээд өндөрт олон ардтайгаараа өндөрт орж бүрдлийн ноён болох гээд өрсөлдөхөр чин сул ноёдууд чин тэнд чин шат унаад нөгөө ардынхын тоо зурангууд шат унаад ирэн шүү дээ. Аа. Ухамжтай юу? Тэгэхээр одоо өөрсдийнх нь хүндлэл энэ төр байхгүй болж юм гэж бодоод мөсөл хар тэгээд уурлахч багсан шүү. Өндөрт байгаа ноёдод орж ирж байгаа хишиг тийм үү. Баг бүрдлийн ноёдод орж ирж байгаа хишиг харилцсан зөрөөтэй байна үсттэй. Тэгэхээр чи бүр ихээр нөгөө тал руу уусаж нөгөө нэг гэр бүлийг дагах үзэгдэл нөгөө доод бүрдлийн суурууд дээр чи явагдаж шít. Тэгэхээр тэд нар чи бүр огцом унаж шít. Тийм үү. Мянгат байснаа 100 төр унана үсттэй. Тэгээд ирэхээр чи бүрдлийн тоглоомыг ойлгож хянаж авч явах чадваргүйгээ сай болоод шууд ардаа аваад гарч энэ тоглоомоос гарсан нь дээр юм байна гэсэн шийдвэр нь тухайн одоо жамхын нүдэнд өртөж зүгээр задлаад сул ард болгоод нөгөөдүүлд нь энэ ардуудыг хаяад өгчий гэсэн тэнд чинь энийг нэг талд нь Чингис хаан тийм үү гэж нийлүүлж сац болгож тоглож яхад нөгөө талд тэр хаанаас ард төмөн гаргаж болох вэ гэд нэг эргүүл шиг илэн шиг нөхөр явж исэн тэрний тоглоомд ороод ирж байгаа байхгүй өөрөөр хэлбэл бүрдэлд орохгүй бол шатагч гал жамхай байсан юм аа одоо ойлгож байна одоо ойлголоо тэгэхээр энэ өөрөөр хэлбэл жамхай тэмүүчин хоёр тийм нэг л бүрдэл байхыг хүлээн зөвшөөрснөөс яг энэ аргыг хэрэглээд өөр бүрдлүүд зохион байгуулахыг хүсэйгөө өөрөөр хэлбэл хэрвээ олон өрсөлдөх бүр яг ижил төрлийн бүрдэл байх юм бол холбооны улс байгуулах боломжгүй болоод ирнэ. Ухамжтай юу? Өөрөлдөл хаадууд энэ тоглоомд орох боломжгүй болоод ирэх байсан. Аа тэгэхээр ядтаа хөх толбитныхаа хэмжээндгээд батсан байна шүү дээ. Эхлээд ч усаа батчаад. Тий. Эхлээд бол өөрсдийнхөө суур нөгөө өөрсдийн ямар нэг араагаар сацсны суурэ анхны тоглолтоо би байгуулах орон зайгаа эзэмшиж байгаа. Тэгэж байгаад хөх толботны хүрээнд бид нэр чинь бүрдлээ байгуулж байж олон улсын буюу харь соёлтны хүрээнд тоглолт хийх боломжтой болж ирнэ. Тийм үү? Тийм би. Өөрөөрлөл байгуулсан сац нь бусад хадуудын байгуулсан сацтай. Нөгөө эрх мэдлийн эд хөрөнгөний тийм үү? Хөвгөлдөний онлоор байгуулсан сацсуудтай өрсөлдөх чадвар үүсгэ. Бүрдлээ сац нь. Ухамжтай юу? Тэгэхээр тэр анхны нөгөө өрөг бий болтол жамуха бол орон зайг одоо нөгөө бүрдүүлэхийн тулд жижиг жижиг сацуудыг тарааж өгч байсан юм. Ухамжтай юу? За ухамжтай. Тэгээд олон улсын орон зайд ороод ирэнгүүт нөгөө сац хооронд энэ арай өөр нөгөө ардууд олон улсын харилцааг төдийлөн сайн мэддэггүй. Гэхдээ нөгөө иргэн тойронд байгаа улс ч нөрөө амглан байж энд байгаа улс өөрөө амглан байдаг гэдэг тэр зорилготой хүрэхин тулд олон улсын сацуудтай тоглох шаардлага гарч ирсэн. Ухамжтай яа. За ухамжтай. Тэгээ яах вэ? Нөгөө үндсэн сац байгуулалтанд маш их цаг, маш их хөдөлмөр шаардсан учраас одоо цаашид за одоо би яг одоо тийм хөх толботны хүрээнд л одоо ингэж сац унгах бодлоготой байсан учраас ч одоо цаашид одоо тоглоом үргэлжлүүлэхгүй байж жамхаа шийдвэр гаргаж байна. Тийм үү? Одоо би одоо хятадд очиод хин нэгний сацыг унгана гэхэд танил талгүй, хүч чадалгүй, холбоо гэрээгүй. Тийм учраас одоо би тоглоомоос гарлаа гэсэн байдлаар. Тэгээд энэ миний нэрийг ашиглаад жижиг одоо сацаа ингэж улам ингэ сайхан наалдуулаад баталгаажуулж аваа. Ан цавгүй сайхан бүрдэл болгож аваа гэж зам тавьж өгөж байгаа үйл явдал юм л да. Тий, сонирхолтой юм байна. Яа, амсгичингүүд ёо. Тэгэд арт түмэнд юу арилдсан юм бэ? Сүлжээ юм бол нэг юм арилжиж таарна шүү дээ.
Яг энэ бүрдэлд орсноор ард түмэнд ямар ашиг байсан бэ? Бүрдлийн тоглогч байснаар ямар ашиг байсан бэ гэхээр тийм үү. Нэгт цаг хугацаа, урт хугацааны амар амгалан байдлын одоо ихтгэл. Тийм үү. Хоёрт төрийн эрхийн хуваагдал. Өөрөөр хэлбэл нэг жиргэн хүссэн хуйлаа батлах орн зай нь тэр цацын хаан байхаас хамаарад бүрдэж байсан. Тэгэхээр бүх ард түмэн тийм үү төрийн тоглогч болж чадаж байсан нь энэ төрийн одоо нэг хүний хүстийг хангах чадвар өндөр байгаа юм. Их баг хэмжээгээр. Тийм үү? Ойрхон байх нь илүү хүчрэхгээр өөрийн хүсэл мөрөөдлөө хангана. Яг гэхдээ тэр нь нөгөө нийт ард түмнийг эрх ашигтай зөрчилдөхгүй байх үндэстэй. Тийм биз? Тэгэд энэ болгоныгоо хуулиар зохицуулчих юм байна шүү дээ. Тэгээ энийг болгоно ханаас дээр байдаг бурхан буюу хуулиар зохицуулаад. Ирснээрээ хаатын хоорондын тоглоом өндөрлөж хууль хоорондын тоглоом эхэлсэн түвхтэй. Одоо ингэж л өнөө цагийн хууль хоорондын тоглоом ч бий болсон юм. Ухамжтай юу? За. За. Байна уу бурлаа? За, байна. За, өдөр ядарч цоцохгүй байна уу? Үгүй, их сонирхолтой нь өдөр яг сонирхолтой сэдвээр яриад дууссан чинь чочин ирээд тэгээ тасалдсан. Тэгээд нөгөө Чингис хаан яасан гинэ? Чингис хаан юу? Яг яалга маарайгаа. Энэ харин тэгээд яг яасан гинэ? Би ингээд бодсон чинь за одоо бол бид нэр сүлжээгээ тэгэхээр бүр бараа бүтээгдэхүүн зарах юм уу? Эсвэл одоо мөнгөөр ингээд пирамид тусгаад явж болж байгаа байхгүй юу? Одоо өөрийн эдэн засагт хэрэгцээтэй зүйлүүд. Тэр хүн чинь тэр олон хүмүүсийг цуглуулад тийм үү? Аа пирамид тусгасан байгаа байхгүй юу? Тэгтээ тэр юу өгөх юм тэр хүмүүст? Яг наадах ч гоё сэтэм. Яа тэгвэл бараа залах. Яа тэгвэл би чамд одоо жоохон төр ярьж өгье. Төр гэдэг чинь тогрог дээр өнкөрж байгаа хасагт хэрэг шүү дээ. Төр үү? Өөрөөр хэлвэл тийм үү? Ямар нэг санхүүжилт. Тийм үү? Тэр төр гэдэг зүйлийг чинь хөдөлгөж байдаг. Цаг санхүүжилт хэрэгтэй тийм ээ. Өөрө татвар дээр тогтдог зүйлгүй юу? Төр гэдэг чинь төгрөг дээр зогсож байгаа, төгрөг дээр өгөрж байгаа хасаг тэрэг юм ээ чинь. Аа. Ухамжтай юу? Тэгэхээр тэрийг чинь хөдөлгөх дугуйнууд хэрэгтэй байдгаа. Тийм. Ганц дугуйтай байх юм бол явахгүй ээ. Боёо нэг орлоготай байх юм бол төр өнгөрөхгүй ээ. Тэгэхээр чинь заавал дор хаяж хос. Тийм үү? Дугуйтай байж ээж. Тэр чинь хөдөлөн явна гэдгийг тийм үуч юм мэдэж байсан. За, маш сонирхолтой. Тэгэхээр төр өөрөө нэг талдаа хөшөөргийн тогтолцоогоор нөгөө талдаа үйл ажиллагааны тогтолцоогоор хөрөнгө олж байдаг. Энэ хоёр бие биенийгээ тэнцвэртэй хангаж байх юм бол төрийн хөдөлгөөн орно шүү. Тийм үү? Хөшөөрэг үйл ажиллагаа хоёр байна шүү дээ. Тийм байна. Тэгэхээр хөшөөрэг эхлэх хэрэгтэй. Тэгэхээр өнөөгийн одоо орон зай шиг би энийгээ түрээслэе. Тэгээд надад хөшүүргийн хөрөнгө өг гэх боломж тухайн үед ч юм байсангүй шүү дээ. Тэг, ерөнхийдөө ачхнууд нь ижил шүү дээ, тийм ээ. Гэхдээ ямар нэгэн одоо үйл ажиллагаа эрхлэе гэхэд хөшүүргийн анхдагч хөрөнгө байхгүйгээр одоо хөдлөх боломжгүй л дээ. Тийм биз? Тийм учраас анхны хөрөнгийг бүгд ядуу байсан учраас ядаж байхад Тэмүүчинг одоо хаан болгож байгаа чинь зүгэл хүний бүртэл болохоор бүгдээрээ тэжээгдэх шаардлагатай болсон. Тэгэхээр тэжээгдээд аж ахуйтай болохын тулд эхлээд хөшүүрэг маллах малаа болох шаардлагатай болсон. Тийм биз? Яг л хүний бүртэл юм чинь. Тиймээс хүний бүртлэр өөрийн одоо нэг зохион байгуультай бүтээчихэд тэр зохион байгуултыг тижээхийн тулд эхлээд хөшүүрэг хийх шаардлагатай болсон. Тэгэхээр нэг би энийг энэ төрөөслөе. Тэгээд надад одоо мөнгө өг гэдэг барьцаа хөрөнгө байхгүй. Одоо өөрт юм байхгүй учраас дээрэмтгээс өөр ямар зам байна? Би ч дээрэмт ч авсан баг гэж бодоод байна. Тэгм үү? Арилж юу ч байхгүй. Түрээсэл юу ч байхгүй. Тэгм үү? Тэмээс хулгайлах, дээрэмдэх, булих, ларга үлдэж байна шүү дээ. Тэг.
Тийм үү? Тийм учраас тийм үчиний хөшүүргийн арга бол дайм байсан. Гэтэл дээрэмдэд тижээгээд дээрэмдэд тижээгээд байхаар хорвоо бүгднгийн дээрэмдэж дуусахсан ч тийм үү? Цаашид тижээх аргагүй болно доо. Тийм биз? Тэгэхээр нөгөө талын дугуй буюу энэ хөшүүргийн хөрөнгийг байнгын эргэлт болгох одоо цагаар бизнесмен тэр цагаар ноёд хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр нэг талд жанжид дээрмийн бүлэг нөгөө талд олсон мөнгөийг эргэлдүүлж байнгын хөрөнгө болгодог бизнесменүүд буюу ноёд хоёулаа Чингис хаанд хэрэг болж байгаа. За ингээд хоёр дугуйгаар хөдөлж эхэлсэн. Ноёдыг эхлээд тийм үү үндсээр нь хангахын тулд жанжтыг үйл ажиллагаанд оруулна. Хөрөнгө олож ирэхээр ноёд түүнийг эргэлтийн тогтолцоонд оруулна. Гэтэл энэ тогтолцоо маань эргээд нөгөө хүндээ хуваагдах шаардлагатай болно. Тийм биз? Өөрөөр хэлбэл тэгш хуваарлалт хэрэгтэй болно. Шудраг хуваарлалт хэрэгтэй болно. Гэхдээ Тэмүүчэн бол шудраг хуваарлалт хийснээс тэгш хуваарлалт хийгээгүй.